Тэр нүүрс газрын тасны экспортыг эхлэлтэй холбогдуулан улсын онцгой комиссийн тогтоолоор засгийн газрын 62 дугаар тогтоолын хэрэгжилтийг хангах хүрээнд уулуурхай хөндөлдөрийн сайд Сумын Озар, зам тээврийн хөвлийн дэд сайд Халтар, мэрэгжлийн элтийн ерөнхий газрын дэд дарга Инсайх нараар ахлуулсан ажлын хэсэг Өмнө Говь аймагт ажиллаж байна. Онцгой гарам шилжиж хөл хорой тогтоосон энэ үед иргэдийн эрүүл аюулгүй байдал хамгийн чухал гэдгийг сайд онцоллоо. Одоогийн байдлаар эсэргэжсэн байдлаар тээвэр эхлээд байгаа улмаар энэ сарын 15-ны өдөр экспорт бүр эхлэхтэй холбоотойгоор сайд Сумын Озар улсын онцгой комисс энэхүү томилтын талаар танилцуулах хийн холбогдох шийдвэрүүдийг гаргаулах юм байна. Билгалийн одоо бомт өвдрлгүүд бол ер нь бэлтгэл байдлынхаа талаар одоо танилцуулгуудыг бас хийж байна. Ер нь боломжийн хэмжээнд эхнээсээ бэлтгэлээ хангаад явж байна. Хоёр төвөл нөгөө яг зогссон байгаа нийт 14 гаруй мянган одоо апплигийн хэрэгсэл одоо жолооч байгаа жолоочтны ямарсны асуудал байна. За эндээсээ одоо шинэ ихний ээлжинд бид нөгөө ер нь 300-аас 350 орчим төгтөлд нэг үзэтий. Тэгээд ерөөсөө одоо шинэ хонол яг хонохгүй л яг хонохгүй байхаар зогцуулсан ихний ээлжинд одоо зүйтэй. Тэгжээж бид нэр энэ зогцуултуудыг бас ихний ээлжинд онцгой дөрөв одоо горьмаар одоо шилжиж одоо зогсуулт хийж дараа нь одоо шинэ 4 сарын 1-ээс хойш ч юм уу тэр 3 сарын 30 хүртэл нэг өндөржүүлсэн бэлэн байдал зарлцсан байгаа шүү дээ. Тэгэхээр 3 сарын 30-наас хойш 4 сарын 1-ээс хойш бол одоо шинэ тодорхой хугацаар бас гарч байгаа тэврийн эрсдлийн тоог нэмэгдүүлэх эсвэл одоо бас тодорхой хугацаа ч юм уу одоо нэг өдөр хонцоод ч юм уу зайлшгүй одоо нэг 600 автомашин гарах ч юм уу 800 одоо гараад ирсэн тохиолдолд хонох тохиолдолд яах вэ гэдэг асуудал тэр үед нь яригдсан зүйл байх гэж бодож байна. Экспорт бүр эхлэхлээр жолооч нар хятад улс руу үдээсэн хил гараад үдээсээс тус улсад хөлгөөр орж ирэх бүгд нэг удаагийн хамгаалтын явц сэргэлтэд гараад Монгол улсын нутагт орж ирээд устхан машина бүрэн ариутгалд оруулах зэргээр аюулгүй байдал талаас нь авах арга хэмжээний төлөвлөгөөгөө тайлхын танилцуулсан байна. Мөн хилийн ойролцоо 50 хүртэлх хүний багтаамжтай тусгаарлах байр үлдэхэд байгаа бөгөөд хятадын нутагт хил гарч ирэлгүй хонсон тохиолдолд жолоочийг шууд тус байранд тусгаарлах юм байна. Хятад улсад COVID-19 вирусын тархалт саарга байгаа энэ үед бомтуудаар экспорт эхлэхтэй холбогдуулан төрийн бус байгууллагууд мөн санал хүсэлтээ илэрхийллээ. Энэ цагаан хадыг одоо 4 сарын 1-ний хүртэл ч юм уу одоо энэ байдал намжтал онцгой бус болгож өгөөч гэж хүсэж байна. Онцгой бус гэдэг нь бол мэдээж тодорхой тооны хүмүүс нэвтрүүлдэг дурын хүмүүс энд ингээд зорчоод өөртөө ирээд энүүгээр машин тэрэг олох гээд ч юм уу эсвэл янз бүрийн одоо ажил хийх гээд энүүгээр шилгүүцэд байх нөхцөлийг бүрдүүлэхгүйгээр онцгой бус гаргаад тэндэн пост байгуулад яг тээвэр хийхээр зөвшөөрөгдсөн компани зөвшөөрөгдсөн жолооч нар түүний дагалтх одоо албан байгууллагын ажилчид галийн хяналтын бүсийн ийм хүмүүс энэ бүсэд 4 сарын 1 хүртэл нэвтэрнэ гэдэг ийм зүйлээ гаргаад өгчвөл энд ингээ 10-20 мянгаараа хүн цугларахгүй байхаа гэж бодож байна. Хилийн бомтоор нэвтрч жолооч нар нэг удаагийн хамгаалалт хувц зэрэглээ өөртөө худалдаж авна гэсэн яриа мөн гараад байгаамаа. Энэ тал дээр мэрэгжлийн элтийн ерөнхий газрын дэд дарга Инх Сайхан тодруулга өглөө. За тэгэхээр энэ сая энэ холбоотой нөхдөд маань хэлээд байна. Одоо жолооч авах юм уу яах вэ гэнгээ. Энэ журам дээр нарийн зааж өгсөн. Энэ бол компани жолооч нараа тэр хувцаар бие хамгаалах одоо тэр хэрэгслүүдээ бүгд нь хангах хэрэгтэй. Жолооч өөрийгөө хангаад одоо бүх юм аваад яваад байх юм биш. Яагаад гэвэл тэр жолооч бол хог жолооч биш. Энэ бол аливаа нэгэн компанид хариулагдаж байгаа. За тийм учраас энэ хариулагдаж байгаа тэр компани удирдлагууд тэр тусгаарлах байрууд тэр хамгаалах хэрэгслүүд хоолны газруудыг тэр одоо бие засах газруудыг кемпиг бүгдийн зохион байгуулах бүх эрхийг тэр компанид олгосон байна. Гашин сухай төвөмд дээр нүүрс тээвэр явахтай холбоотой нэн шаарлалтад ариутгал халдвар бодис болон хамгаалах сэргэсэл 6 өдрийн нөөцтэй байгаа хэллээ. 1 сарын нөөц бүрдүүлэх нэн шаарлалтад 105.3 сая төгрөгийн шийдвэрлүүлэх хэрэгтэй байгааг танилцуул шийдвэрлэж өхийг сайдаас үссэн байна. Мөн гашин сухай төвөмдөр нүүрс тээврийн хэрэгслийг шалган нэвтрүүлэхтэй холбогдуулан гайлийн байгууллага эхний ээлжинд орох гарах чиглэлийн 2-2 замаар шалган нэвтрүүлэх юм байна. Өдөртөө 300-350 машин одоо гаргая гэсэн ийм шийдвэр төрж байгаа шиг байна. А тэр нь өглөө 8-аас одоо манагаас гараад 2 цаг хүртэл гараад 2-оос хүртэл 8 хүртэл гаргасан машинууд нь буцаж орж ирэхээр юм би зөвхөн боловлох гэж байна. Эхний хэлсэн. Цаг хугацааны хувьд бол манай талаас бол асуудалгүй амжина. Гэхдээ хятадын талын татан уулт одоо бас хэд байхаа гэдгийг бас энэ тоо хэмжээ бас уян хатан шийднэ.
Тэгвэл цагаан хад суурин аймгийн эрүүл мэндийн газар хан бүт сумын онцгой комиссар цэцгаалтын нэглэм сахиулах зорилгоор ажиллаж байна. Сайд сумын азар бомбын удирдлагуудад хилийн бом нэгтэй холбогдуулан бэлэн байлдын битгэл ажлыг цаашид сайн хангах чиглэл өгч ажиллалаа. Ногдлоо шиг тараах сураг гарч сонголт өгсөн энэ үед 5